Ивэн тэтгэгч шин ярмаг цогцолбор хорол. Сайн байна уу? За, сайн байна уу? Дархан отоос оролцож байгаа ТИК 388 дугаартай BTB хамтлаг байна. За, хамгийн сүүлд хэдийд хамтдаа тайзан дээр орсон. 2008 онд л гарсан та. Оо, гэдэг чинь 8 жил гаралгүй завсарлаж агаад гарч ирж байгаа юм. За, амжилт. BTB хамтлаг. Тад маань 8 жил завсарлаад эргээд одоо хамтдаа урамт хийдэг болсон юм байна тий. Тий. Сайн тэмцээнд орохоор шийдснээсээ хойш ингээл бэлтгэлээ гээл. За та гур маань юу хийдэг вэ? Дархан Сэлэнгийн цахилгаан төв үйлчилгээ хувьцаат компанид мастер хийж. За. За би бол барилгын чиглэлээр барилгын өргөн мэрэгчлэлээр төгссөн. Баригадтай, баригад ахлаад тэгээд дандаа бүтээн боголт ус хийдэг. За. А би болохоор Сэлэнгэд дуу өгчмийн багш хийдсэн хүүхдийн ордонд одоо л хуваарай таксинд л гүйд юм да. За за. За энэ шоу бол та гурын хувьд бас иргэн нэгдэж сэргэн мандах их том боломж юм. Боломжийг олох болов гэж найдаж байгаа. За за. За баярлалаа. За BTB хамтлагийн талаар шүүгчдийн маань сэтгэлийг сонсөе. Чука шүүгч. Яга заавал энэ камертаны дуу сонгох байсан. Өөрснийхөө дуу дуулж болоогүй. Эхлээд өөрснийхөө дуу дуулах гэхээр жоохон хүнд хүрхгүй болов гэж айгаад. Би илүүтэйгээр бусдын дуу биш өөрснийхөө дуу дуулаасаа гэж би бодож байна. Өөрснийхөө дуунаас акапелла нэг батгий дуулж өгөөч. За. Сайхан амьдралын төлөө би өдрөг гахана. Сайхан амьдралын төлөө аз шаардлын хатуудөө хамтдаа бүгдээрээ дуулцгаая залуусаа. За, үнэхээр би яг ийм өнгө эсэхийг сонсгосон байхгүй юу? За, баярлалаа Рокет би. Дэлхийн хамгийн их амьдрал үзсэн өрмөц бой банд байна. Баярлалаа. Бүтээн байгуулагч дуун ч гэсэн тийм ээ. Надад болохоор яг таарч байна таарч. Баярлалаа. Баярлалаа. Аа шүүчтэйг. Надад бол одоо яг энэ наснд чинь гэр бүл өр хөвгт гэдэг юм гараад ирсэн байна шүү дээ тийм ээ. Тэр лүү илүү цаг зарцуулах зүгээр биш юм шиг бодогдлоо. Гэр бүлүүд манд дэмжиж байгаа. За ингээд шүүгчдийнхаа үнэлгээнд орно доо. Тэгээ нас гэдэг бол тоо шүү дээ ер нь бол. Дуул дуул дуул. Тэнцлээ. Баярлалаа. Дээгээ. Надад нэг тийм хэсэгтэл төрүүлж чадаагүй учраас би тэнцвэхгүй. За, Рокет бэй. Шүүгчдээ сонсож байгаа байлаа. Би бол одоо та нарыг тэнцүүлэхгүй гэж би хэлмээргүй байна. Баяр намайг дуурайх гэж чамд зоохгүй байна за. За за одоо ингээд яг нөхцөл байдлыг бүгдээрээ харъя. Хоёр тэнцсэн. Нэг тэнцээг байгаа. Хамтлаг
эргэж нэгдээд энэ тайзан дээр гарна гэдэг бол нэгэн төрлийн амжилт. Өнөөдөр энэ шатанд тэнцэнэ гэдэг бол энээс ч том амжилт гэж би бодож байна. Тэнцээ! За баяр хүргэе залуучдаа. Баярлалаа. Баярлалаа. Үлдэжтэй амда. Юу бие бэрдгийм. За баярлаа. За. Арислан Монголч шоуг үзэж байгаад баярлалаа. Хэрэг та илүү сонирхолтой онцгой үзүүлбэр үзхийг хүсвэл манай YouTube сувагт нэгдэрэй.